эрдэнэ гэдгээ. Би Өвөрхангай аймгийн Зүүн Баялаг суманд төрсөн. Ихээсээ наймуулаа. Дөрвөн эхтэй, дөрвөн эмэгтэй. Дөрвөн дүүтэй, дээрээ нэг эхчтэй. Манай аав бол Дорногов аймгийн Өргөн суманд сум нэглэн дарга хийжсэн. Тэгээд би бол дөрөвдүгээр ангиа хүртэл бол ер нь тийм жоохон сахилаггүй, тийм томоогүй. Тэгээд юм бол эвдэлдэг. Тэгээд эвлүүлэх гэж их оролддог. Тэгээд юмыг сурахын их мэрийж. Тэр юмыг нэг учрыг олохыг мэрийдэг тийм л хөхтэй. Дөрөвдүгээр ангиа төгсөөд тэгээд хөгжим сонирхоод аавараа гармун хөгжим агуулад тэр үнийгээ сурсан. Тоглож сураад тэгээд тэрнээс хойш спорт, урлаг харуул. Би аягүй сонирхолтой байсан. 7 дугаар ангиан төгсөөд Дорногов аймгийн Өргөн суманд номын санч тэгээд клубд эрхлэгч хийж тэгж амжилт хүлтвэрсэн. 18 настай банк би амжилт таа эмэгтэй хүнтэй танилцаж тэр хүнтэйгээ суух гэрлэх шийдвэр гаргаад гэрүүл болоод тэрнээс хойш бас л надад бол амжилт бэрхшээл таарсан л да. 72 оноос Дархан хот руу шилж Дархан хотод сэргэжүүлэн хамгаалах хилцс гэдэг төмөр замын сэргэжүүлэн хамгаалах хилцэд ажиллаж эхэлсэн л да. Тэгээд хүн чинь амжилтаа алдаж онд явдаг болохоор тэр үед хэрэгжүүлэн хамгаалалт хилцэд ажиллаж байхдаа нэг жоохон алдаж хэрэгт орж шоронд орж явсан. Би шоронд 7 жил 6 сар 1980 онд яг шоронгоос гарч ирэхэд гэр бүл маань өөр хүнтэй суугаад залтан байсан л да. Шоронгоос гарсны дараа бол би ерөөсөө ер нь л ажлын хөдөлмөрлөгийн энэ муухай нэрийг юу сайхан цагаан болгохын төлөө улсад хөдөлмөрлөж лигсэн тийм л төрөлтэй байсан л да. Тэгэл ерөөсөө юу Дархан хотод ахын үйлчлэгээний удирдах газар тоног төхөөрөмжийн механик гэж хэлсэн. 91 онд би одоо энэ ханилж байгаа хань сарын цэцэгтэйгээ танилцаад нийссэн. Энэ ахуй үйлчлэгээнд ажиллаад л тэгээд нөгөө нараатай телевизэр засах. Тэгээд энэ хөргөгч тэгээд энэ ойдлын машин засах. Тэгээд энэ улсууд чинь бол ер нь тэр засвар юмыг гэртээ хийх аюу дуртай гэдэг. Тэгээд тэр гэрт нь очиад засна. Баа тэгээд юм засаад өнгөрөх нэг сайхан хоол хийчихсэн. Тэр ихд нь ариг тавьсан л байдаг. Тэгээд анхандаа бол би нэг хоодгүй байсан л да. Тэгэл айж ямар тэр архинд автаж айлд очиад хоол идээл нөгөө архийн хоёул хувааж уугаад тэгээ ерөнхийдөө архинд энэ мэрэгчлээ сайн болоод гэх юм уу та. Тэгэл одоо нөгөө над миний мэрэгчл бол одоо ингээд улсуудад бас их хэрэгцээтэй. Тэгэл ингээд эвдэр зург тэмдэгчтэй гэтэл утсад нь тэгэл ерөөсөө сүүлийн үед бол энэ тэгэл улсууд утастаас очиж зурагтын засч хэмсэн гэсэн тийм бодол орж эхэлж байсан. Тэр бол энэ тэгэл архинд ер нь хамаарльтай болж архинд орж байгаа их үүсэл байсан л да. Нэг өдөр яг гэрт очиж зурагтч хийлээ гэхэлээ би өө би айлд зурагтсахгүй яг энэ байрлаж байгаа газараа заснаа гэд. Тэгээд улсуудыг татгалзаад явуулцаад хоолонд орчоод эргээ гараа явж гээсэн чинь нэг хэдэн морьтой залуучууд ирээд л өө та гэрт очиж засч өгдөг гэдээсэн дараг нарын болохоор бас засд юм уу гэд надруу тайлсан. Юусаа унгаад л тэгэл дээрээс төвсөж ярьсан. Тэгэд би бол өөрөө ухаалдсан байсан. Тэгэл 7 хоног ухаангүй
байж байгаад нэг мэдээд чойр имлэгтэр ирсэн байсан. Энэ бол маш хүнд гэмтэл авсан. А тэгээд энэ гэмтлээс болж би өрөөс нүд хараагүй жигтүүлээ тал мэдрэлтэй болоод имлэгээр яваад имчилгээгүйгээд яг тэр үед ерөөсөн би одоо ямар ч найддаг болчлоо да. Одоо нэг л татгатал нэг ингээд л татж амлахад эсвэл гадуур явж ягаад одоо гинт татж унаад юм хумруу мөрөх юм уу тэгээд өгөх юм байна гэсэн тийм бодол орж ирж байсан. Би бол одоо яг тэр гинтл авцсан хөвтөж яхад манай миний одоо энэ хань бол одоо сарын цэцэг бол ажилгүй байсан. Одоо тэр чойрын баян талгээд хуучин ор сэрэг анг байсан 18 дугаар зэрлэг гэдэг дээр би амьдарч байсан л да. Тэгээд тэнд бол ажлын байр байхгүй. Ерөөсөө тэгэл ерөөсөө нэг алгас болцсон байшингууд. Тэгээд амьдрах тийм нөхцөл бол маш хүнд байсан. Аа сургууль ажиллаж байгаа газар юм бол сургууль хороо тэгээд сумын захиргаа ажиллаж байсан. Өөр тийм ажлын байр байхгүй. Аа тэгээд тэнтгийн улсууд бол тэр Оросын хогийг ухаж зис бол хөнгөн цагаан. Аа тэгээд тэр метал тэр хэрэгцээтэй юмнуудыг ухаж явж тушаад амьдрэх байсан. Тэгэхээр яг тэр үед бол би үнэхээр хүнд байдалд орсон. Өөрөө басаад явж чадахгүй. 6 хүүхэд байна. Юу хоол ундгүй маш хүнд байсан. Тэгэл бид хоёр л өөр ойлоо ажилгүй. Тэгэл манай хань бол одоо надыг асарх ажилтай. Миний хувьд бол архины хамаар бол маш их болсон байсан. Гимтл авсан. Тэгээ тэрүүгээр дамжиад тэгэл амтэрлийн байдлаас болоод бүр архинт бол энэ донт маягтай болж эхэлсэн. Тэгэхэд ээж маань за минийх одоо ингээд ертөнцөө эзэн аа Есүс та өнөөдрийн хоол өгөөч гэж залбирчээ. Тэгэхэд тэр бурхан бол хоол өгнө гэж тэгж хэлсэн. Яг тэр миний ээжийн тэр залбираа гэдэг бол энэ нэг сонин ээж. Тэгээд би тэгж хэлснээр надад хин хоол авчирч өгөх юм бол гэсэн. Тэгээд хүн бол бүр туйлдаад маш амьдрал хүнд байгаа үед бол аргагүй ихэнд залбирдаг юм байх лээ. Тэгээд би залбирсан. Маш ертөнцөөсөө аава Есүс та надад хоол өгөөч. Би ерөөс өөр юу ч хийж мэдэхгүй. Тэр цаашаа юу гэж тодорхойж мэдэх. Тэгэл гойдөг байсан. Тэгэл тэрнээс хойш чинь ерөөсө залбираад ясаас хойш хоол аваа орой ингээд хоолтой хондог болчоо. Найз нөхөд мэнь орж ирж надтай ярь. Хитгэл санаагийн юм сайхан амар тайван болгож өгч хээсэн. Тэгэл 1997 онд ээж маань минийхөө одоо хөвтөд явах вэ? Хама ганцхан итгэх миний бурхан л итгэнэ минийхөө хүрээд тэгээд энд хот руу ирээ тэгээд ээжтэйгээ зүг сүмд яваа гэх тэнгүүд би бас явахгүй байгаад байсан л да. Тэгж байгаа 97 оны 11 сарын яг 26-нд би ирсэн гинт наашаа ямар хандаад ирээд л тэгээ машинаар энэ одоо энэ 3-р сургуулийн ардд байдаг мөнхийн хайр гэдэг сүмд ирээд залбируулаад тэгээ яах вэ зүрх сэтгэлдээ энэ бурхныг бол хүлээж авсан. Аа тэгээ надад бол итгэлүүд үнэхээр явагдсан. Хараа орсон. Одоо өнөөдрийн байдал төрөхтөл бол их үсгэн тэмдэл хэлсэн л гэж боддог. Тэгээ хэдий би бурхан дээр ирсэн, бурханы хүлээгээд авцсан гэсэн ерөөсөө өөрийгөө захирч чадахгүй. Тэр архиг хэрэгсээр байсан. Аа тэгээд ер нь бол өөрчлөлт бол байсан. Аа тэгтээ хувь хүн миний хувьд бол өөрийгөө захирах ямар ч чадваргүй байсан учраас тэр архиг бол баян баян дахин дахин хэрэгжилж байсан. Аа тэгээ харин хамгийн сүлдөл 2007 онд юусэн бүр гэр орноосоо
гараад ээж маань насвараад тэгээд юусэн бүр хүнд байдалд орсон. Бүр гудмаар архитаад тэгээд бүр болохоо байхлаараа сан гів гэтгэн сүнтээр очиж нэг ууйл залбирэн гуут арай гайгүй болчоод тэгээд гарын гутаал нөгөө л амтрал дотор яваад тэгж яваад 2007 он гів гэтгэн надад үгүй би ер нь яхарсаа би архинаас гарч болтгүй. Би архинаас олж би одоо ахトゥ надаас холдлоо. Хань ижил минь холдлоо. Үр хүүхэд маань надаас холдлоо. Би нэг дүү минь орлоо гэхдээ өө ахаас уулзч яваа, цангаж яваа, цай уу гэдээ анхнтаа цай өгөөд хоол хийж өгөөд тэгэхэд би тэр дүүгийнхээ тэр хоол цай хийж өгдөө. Тэр цай хөсөлтөлийг яаж би эргүүлж гонтож исэн бүгэл ороод ингээл хараад лиш тийш ингэж хараад аваа гарчхаар юм байноу архинаас өчгөр юм байноу гэж ингэж харж байсан. Тэгээд баг авгаар юм ин авч гараад тэгээд архинаас өгөөд тэгээд ерөөсөө бүх хүн олцсон. Аа гудамд яхав арх хоожигаа арх хувааж уужгаа нөхтөл нэг төр зуур надтай хамт тэгээд ерөөсөө би ганц сайдлын байдалд орсон. Тэр үнийг ойлгосон. Тэгээд ерөөсөө би яагаад чаддгүй би архинаас гарч гээд тэгэл ерөөсөн юм л бол эргэжүүлэхэд юм л бол динжин мэнгур ачигтаад а тэгээд ерөөсөн тэгэл бүрцэх а тэгээд буунаж товсох тэр үл ерөөсөн маш их тохиолдож байсан. Ма тэгэл энэ бүх надад тохиолдож байгаа тэр бүх юмар дамжуулж би нугарч хугарч би миний сэтгэл зөөлөрч ерөөсөн ингээл бодоод байсан чи би ерөөс нэг л юм их хайгаад ирээд яваа юм байна шүү. Тэрийг л би олж чадахгүй. Би тэрийг олж харахгүй. Тэрийг олоогүй учраас би одоо ингээд төөрөөд яваа юм байна. Тэгэхээрс би одоо ерөөсөн архиг л ерөөсөн шууд хаяа гэдэл. Тэгэл яг би архиг хаях тийм өөрөө дотроо тийм шийдвэр гаргасан л та. Тэр байдлыг ойлгосноор сүм дээр очиод найз нөхдөдтэйгээ нөхрлөөд а тэгээд үнэхээр тэр найз нөхдөдтэй нөхрөлснөөр дамжуулаад бурханад дутгаж ажиллаа гэсэн. Үнэхээр гайхамшигтай. Би эргээд гэр орон руугаа очисон. Хань ижил маань хүлээж авсан. А ахトゥ ойр дотны улсууд маань надыг харж эхэлсэн. Өө одоо ингээд ер нь яг би архины хамаарлаас хараад 3 жил болчих. Оо тэгэхэд одоо зүгээр ингээд бацаад хэлэхэд ерөөсөө би ганцхан хайж явсан юм аа л болсон. Тэр нь юу вэ гэвэл би үнэхээр дуулууртай өөрийгөө өөрчлөх өөртөө ажиллах тэр яг тэр ертөнцийн эзэн тэр бурхны бэйбл ариун содөр энэ Есүсийн үгээр ингэ л хайж явсан юм байна. А тэгээд тэрийг үнэхээр ойлгоод би эцэнтэй амьд харьцаа тогтоогоод яг бурхантай баянгийн залбирлаар хамт байснаар би энэ өндөрлөгт гарч ирсэн. Би энэ хүмүүстэй хэлэхэд одоо ер нь ирчүүдээ гэж онцлон хэлээ. А ирчүүдээ битгий хань идэл өр хүүхэд хав ойрынхаа улсуудыг битгий засыг гэж хараарэ. Өөрийгөө засыг гэж бод. А энэ эр хүн тэр гэрийн тэргүүн гэдэг бол одоо ч тэргүүн хэвээр байгаа. А харин та тэргүүн байхын тулд яг өөрийгөө өөрчлөж өөртөөгөө ажиллах юм бол тэргэр өөртөө нуур амгалан бол нугас амгалан гэж а тэргэр яг амар тайван дотор таны харсан амьдрал бол та тэднийг харагдах амьдрал үнээс эхэлнэ гэж би бодож байна.